дэмжиж байгаа. Бас баяртай байгаа. Энэ өнгөрсөн хугацаанд төрийн албан хаагчтай уулзахад, ахмадуудтай уулзахад энэ төрийн албаны цалин цагааны асуудал, тэтгэврийн асуудал, тэтгэвэр дотроо зөрүүний асуудал олон жил яригдсан энэ хүндрэлтэй зүйлүүд бас ингээд шийдэгдэж байгаа гэх одоо баяртай байгаа маа. Ер нь бол одоо 2020-с 2022 он бол ковидын жил. За 2022 оны одоо 10 сараас эхлээл энэ одоо болохгүй бүтэхгүй зүйлтэй тэмцсэн засгийн газрын энэ тэмцтийн үр дүн өнөөдөр 6 сарын дараа гарч төсөв анх удаа одоо 1.23 их найдад авчгаад тэгээд энэнгээрээ өнөөдөр асуудлаа шийдэж байгаа нь бол одоо бас туйлын зөв. Энэ одоо сонгуульд зориулж цалин дэвтрийг шийдэж байгаа. Эсвэл одоо энэ тентхийн өр шир тавьж ийм байдалтай биш. Харин зөв одоо шийдвэр гаргаж ингэж явсны үр дүн улсын хурал бас энэ дээр бодлогын зөв одоо дэмжлэгүүдийг үзүүлж ингэж ажилласаа л гэж ингэж бас бодож байгаа гэдгээ хэлье. За надад нэг 3 асуулт байгаа юм аа. За бидний өнөөдрийн ярьж байгаа төсвийн тодтоглолын энэ бололцоог за магадгүй улсын хурлаар баталсан энэ уул уурхайн бүтээгдэхүүний биржийн хууль гэж одоо хуулийн хэрэгжилт явснараа өнөөдөр ийм нөхцөл байдал үүсэж байгаа гэж ингэж ойлгож байгаа. Ингэж танилцуулагдчих. За энэ биржийн хуулийн дээр би 2 асуулт байгаа. За өнөөдөр энэ нүүрсний тээврийн асуудлыг гацсан гацаагүйгээл одоо сошиаллоор янз янзын зүйлүүд яригдаад байгаа. Үүнхээр нүүрсний зах зээл Монгол улсаас экспортлж байгаа нүүрсний энэ урсгал өнөөдөр яг ямар байдалтай байгаа юм бэ гэж нэгдүгээрт. Хоёрдугаарт энэ 7 сарын 1-ээс энэ хууль одоо бүрэн утгаараа хэрэгжиж эхэлнэ. За хууль хэрэгжиж эхлэхээр ганц нүүрс биш Монгол улсаас гарч байгаа бусад одоо уул уурхайн бүтээгдэхүүн баялагийг биржээр худалдаалах асуудлууд бас давхар яригдчихэж байгаа. Тэр энэний бэлтгэл ажил ер нь ямар хувь төвшөнд хангагдаж байгаа вэ? Биржийн хөл амьдрал дээр ер нь хэр нийцэж байгаа вэ гэсэн нэгдүгээр асуулт. Хоёрт энэ цалин дэвтвэр тэтгэмжтэй холбоотой өнө удаагийн нэмэгдэл бол за цалингийн зөрүү, тэтгэврийн зөрүүг арилгасан маш том суур одоо шинжил хийгдэж байгаа. А мөн одоо утгахгүй цалинг 2023 онд дахин одоо нэмэгдээ бүгдийг одоо жигд нэмнэ гэсэн ийм одоо зүйлүүд бас яригдсан. Тэгэхээр энэ дараагийн цалингийн нэмэгдлийн энэ асуудал дээр ер нь энэ 2023 онд төлөвлөж байгаа зүйл байгаа юу? Энэ удаагийн төсвийн тодтол тэр нэмэгдлүүд бас орж ирж байгаа юу гэсэн нэг юм зүйлийг асууя гэж ингэж бодож байна. За гуравдугаар асуулт бол энэ төсвийн хуулийг дагаж орж ирж байгаа төсвийн тодтолыг дагаж орж ирж байгаа 7 хууль. Тэр дундаа хэмнэлтийн хууль байгаа. За хэмнэлтийн хуулийг бол агуулгын хувьд бол дэмжиж байгаа. Нэг их найт төргийн хэмнэлтийг Монгол улсын төсөвт үзүүлж байна гэдэг бол өөрөө асар их тоо. А хэмнэлтийн хуулийн дээр зарим нэг зүйл заалтуудыг энэ улс орны эдийн засаг бас нааштай болж байгаа дээр жоохон сулруулах за ийм зохицуултуудыг хийя гэсэн ийм зүйлүүд яригдж байгаа. За энэ дотор нэг 2-3 зүйл байна. Жишээ нь хэмнэлтийн хуулийн 6-гийн 5 дээр зөвхөн эрүүл мэндийн тусламж үйлчилгээ гэдэг ингээд заахаар аймгийн эрүүл мэндийн газруудын үйл ажиллагаа бас болохгүй байна гэдэг ингээд чин бүрэн гишүүн бол бас нэлээд сайн ярьдаг. Орон нутгад ажиллаж явах ч гэсэн энэ асуудлууд бас яригдаад байна. За төрийн албан хаагчдын гол бас нэг ярьж байгаа зүйл бол энэ төрийн албыг төрийн үйлчилгээг ард иргэдэд хүргэх тэр хяналт тавих тэр чигүүргээ хэрэгжүүлэхэд энэ унаа машин шатхууны зардал томилтын асуудлууд бол маш ихээр танагдцаа. Тэгэхээр ер нь цаашид явах хэцүү болоод байна гэж. А гэтэл хэмнэлтийн хуулийн дээр өргөн барьцсан энэ зүйл дээр энэ саний миний хэлдэг хэмнэлтийн хуультай томилттой холбоотой 15.15 гэсэн заалт хөндөгдөөгүй гэдэг агуулгаараа бас явахгүй ээ. Энэ удаагийн төсвийн тодтол. За асуулт дээр үлээ. За ажлын хэсэг 84 дэх микрофоныг өгье. Ажлын хэсэг хэлвэл. Сангийн амны төсвийн бодлого төлөлтийн газрын дарга санжаад орж гишүүний асуултанд хариулъя. За биржийн хуультай холбоотой асуудал бол биржийн хууль бол батлагдсан байна. За энэ тодголтой холбоотой урал хамт өргөн бариаг. За гэхдээ ер нь бол биржийн хуультай холбоотой урал 8 журам одоо урчсан байдлаар хэрэгжүүлэх юм 8 журам бол батлагдсан байгаа. За батлагдах ёстой байгаа. За үүнээс бол 6 журмын төслийг нь бол ер нь яамдаас санал аваад явж байгаа. За ингээд засгийн газраараа бол батлагдах юм асуудлууд байгаа. За мөн бирж өөрөө бас хөрөнгийн бирж маань өөрөө бас бэлтгэлээ анхынд бол батлуулах хэвээр 4 журмууд байгаа. За үүнийгээ бол батлуулаад явж байгаа. За тэгэхээр бол 7 сарын 1-нд бол ингээд хууль маань хэрэгжээд явхад бол энэ зүйлүүд бол ингээд нэлээд бэлтгэл бол хангагдчаа гэсэн. За мөн засгийн газраас бол биржээр арилжаалах бүтээгдэхүүн нэр төрлийг бол
Уул уурхайн биржийн тухай хуулийн 5-4 засны дагуу мөн тогтоосон байгаа. За эхний ээлжинд бол Хайрлуур Джонс төмөр нүүрс гэсэн бүтээгдэхүүнүүдийг бол биржээр бол зарагдах асуудлууд бол тавигдсан ярьж байгаа. За одоо бол биржийн хууль бол яг бүрэн хүчин төгөлдөр 7 сарын 1-ндээс мөрдөхөөс өмнө ч гэсэн биржээр бол нүүрсээ бол арилжаалаад ирсэн байгаа. Засгийн газрын хувьд бол за эхний одоо өнөөдрийн байдлаар 6 сарын 15-ны байдлаар бол 25 сая тонн нүүрс бол гарчаад байгаа. За энэ бол бас биржээр бол энэ асуудлууд бол худалдаалагдаад явах идүүгээд зах зээл рүүгээр борлуулах боломж бол маш сайн бүрдэж байна гэдэг нь бол харагдаад байгаа тийм асуудал байна. За хоёрдугаар асуудлын үед бол эрүүл мэндийн автомашины асуудлыг бол засгийн газраас бол яг химэлтийн үйл дээр бол эмнэлгийн гэдэг асуудлаар бол одоогийн хуулийн дээр байгааг бол бид нэр хөндгөр бол оруулж ирээгүй. А тэгвэл заалт нь өөрөө өндөгдсөн заалт байгаа учраас энэ асуудал дээр бол гишүүд одоо их хурлын бүрийн эрхийн хүрээнд байнгын орон дээр бол энэ бол хилцэгдээд явах ийм асуудал бол байгаад байгаа маа. За одоо сарын чимэг гишүүн асуулт асуусан дараа сандралт явуулна.